Улс орондоо хэдийнэ танигдсан. Олон нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн. Олон улсын тавцанд нэрээ дуурсгсан. Эрдэм судалгааны нүр үлсийн мэдлийг өрн залах. Тэнор профессор. Их хэлний чадвар хувь хүний хөгжлийг харуулдаг. Хэл гэдэг хүний сэтгэлгээ дотоод ухамсартай салшгүй холбоотой. Тэмдэч хэл шинжилийн салбарыг сэтгц хэл шинжилэл гэдэг нь чанад зангидмал агуулгатай. Бидний өөрийн гэж өмөлцөх, өмчөрхөх, өмгөөлөн хамгаалах нандин зүйлийн маань нэг чухамдаа монгол их хэл маань. Баян тансаг хэлнийхээ хөгжлийн түүхийг судлан эрт цагаас энэ цагийг хүртэлх өн холын замыг эцэж цуцшгүй бүтээлээр эмхэртэн тулсан манай өмнөө барьдаг судлаачдын нэг том тогтоох эрдэмтэн. Тэрбээр их хэлэн судлан сайжруулах, залуус оюутнуудад өвлөн сургах, хэлний баян тансаг өв санг судлаж нээхэд өөрийн бүтээл тойруулна харамгүй зориулж байгаа хэрхэн энэ би эгнэх дэлхэд мөнгө зөмбөртөх гэгэн сургуулж чухамдаа ном бүтээл тэр дундаа төмөн олонд дэм тусаа өгөх эрдмийн их үүс байдаг. Тэмдээч энэ эрдэмтний судалгаа бүхэн шин цонх нээж түүхтэй хэрнээ яахын аргагүй хорхоо хүргэсэн алим нэгэн шин санааны үзүүрээс хөөж тоо тоймгүй судар ном толгой эргэм харьцуулалт дундаа судалгааны үндслэл дээр үннийг гаргах гэж шөндөлөр нойрой өмөртөн заримдаа үүр цайлахдаа тэрбэр жаргалтай. За ингэж Тэнер профессор нэвтрүүлгийнхээ зочныг танилцуулъя. Шинжилгээний технологийн их сургуулийн гадаад хэлний сургуулийн зөвлөх профессор, хэл бичгийн ухааны доктор Гомбин Том тогтох гэж одоо ирхэм өргөдөн оролцож байна. Полинтед сургууль гэж нэртэй байх үеэс тэртээ 1983 оноос одоо багш, ахлах багш, гадаад хэлний сургуулийн эрдэмтэн нарийн бичгийн дарга, Орос Монгол судлалын тэнхимийн эрхлэгч, за мөн Монгол судлалын профессорын багийн тэргүүлэх профессор, тэнхимийн эрхлэгч, гадаад хэлний сургуулийн зөвлөх профессор одоо өдөгөө явж байгаа. Энэ олон сайхан хариуцлагатай албад аягийг хашиж их ачаа үүрч урт замд өөрийн намтар баян түүхэн бүтээж иржээ. Оюуны хөргөө болсон энэ сайхан сургуультай амьдрал хувь заяагаан холбох шалтгаан бол одоо эзэмссэн мэрэгжлээс. Бас нэг сэжимтэй холбоотой учраас та энэ сургуультай одоо арамжаатай одоо орхиж чадахгүй оноолт орон зай болж ингэж урт замд туулсан байж таарна шүү дээ. Тэгэхээр тэр үеэс хоёулаа ярилцлага эхлэе гэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр 1983 он бол шинжилгээний технологийн их сургуулийн анхны их сүр политехникийн дээд сургууль байгуулагдаад дөнгөж 2 дахь жилдээ орж исэн энэ жил байгаа. Гадаад дотоод ихтэй сургуульд төгссөн багш боловсон хүчинг бол багшаар авах ийм их ажил өрнөж исэн. Тэгээд дээд боловсролын хороо гэж байлаа шүү дээ. Тэмдэгтэй коллегийн хурлаар ороод бид нарыг сонгоод тэгэл за та нар манай шинжилгээний технологийн их сургуульд одоо багшлах хүсэл сонирхол байна уу аав гэл. Тэгээд бид нар зөв шигшигдэж сонгогдож ирсэн болохоор ер нь энэ сургуультай бүхэл ажил үйлс амьдрал юм ангийн холбоод өдөөх хэрч байгаа л да. Зөвлөлт холбоот ус гэж яхад Уралын их сургуулийг төгссөн. Надад бол 2 сонголт байсан л да. Политехникийн дээд сургууль багшлах уу? Намын дээд сургууль багшлах уу? Би бас тухайн үед бас гайгүй төгссөн. Улаан дипломтой төгссөн тийм онцлог дипломтой төгсөж ирсэн бас улс орныхоо тэр даалгаврыг сайн биелүүлээд ирсэн тийм боловсон хүчин байсан байгаа юм. Манай намын дээд нь тэр төгссөн юм хүн байсан л. Тэгээд зөв хүмүүс чи политехникийн дээд сургуультай багш л да гэт. Тэгэл энэ сургуульд орсон доо. Тэр үед бол яг миний ажиллаж эхэлсэн нэгж хэсэг бол Орос хэлний тэнхим гэж байсан. Их сургуулиас тасарсан маш их мундаг орос хэлтэй багш нартай. Орос хэл мэдэхгүй ч хүн байхгүй. Орос хэлний сургуульд бол нэгдүгээр тавигддаг энэ үед тэгээ орсолыг заахаар ингэж ирж исэн. Тэгээ таны мэрэгжил тийм. Уралын их сургуульд бол хэл бичих судлаач, орос хэлний багш гэдэг мэрэгжлээр төгссөн. Судалгааны эрэл хайлтын энэх нүр ажилд өөрийгөө зориулж ирсэн. Тэр залуу байхдаа тийм одоо сэтэл тэмүүл байв уу? Хамтран ажиллаж исэн багш нарыг одоо харж тийш очих зам чигийг хамт олон заа чиглүүлв үү? Багшлагын зэрэгцээгээр судалгааны ажил хийнэ гэдэг бол одоо ихтэй сургуулийн багш нарт бол одоо заавал байх ёстой. Тийм ээ хийх ёстой юм ажил ерөөсө салшгүй өөрөө л гарч ирдэг юм ажил л да. А миний судалгааны хувьд бол чиглэл нь болохоор хэл соёлын чиглэл. Гадаад хэл заахтаач, их хэл заахтаач тий, соёлыг нь хамт, ёс заншлыг нь хамт тий хүн таньж мэдүүлэх. Энэ арга, энэ чиглэл бол миний нөгөө их сургууль төгсөх үед бол хэл шинжилэл за тэгэл ялангуяа тэр хавсарх хэл шинжил гэж ярьж ирсэн. Гадаад хэл заах арга зүйд бол ерөөсөө шин дутм гарч ирсэн. Маш их сонирхол татсан би. Их сургуульд байхдаа энэ сэдвийг бол маш их сонирхоод, их сургуульд байхдаа энэ сэдвэр Монгол хэлний үндэсний онцлогтой үгийг орос хэлэнд орчуулах нь гэдэг сэдвэр дипломын ажлаа бичээ. Тэгэл ер нь санаа бол надад бий болцсон байсан. А зүгээр онлайн болоод тэр язгуур үндэс нь бол одоо их сургуульд байгаа тухайн үеийн хэл шинжлэлийн хөгжлийн тэг чиг гандлагтай холбогдож бий болж эхэлсэн зүйл л дээ.
Энэ соёлын энэ шинэ үзэл баримтлыг зааж байгаа ажилтайгаа холбоод практик амьдрал дээр туршиж үзээд явах бол одоо тийм сайхан хөрс суур бүрдсэн байсан учраас би одоо нөгөө их сургуульд би болсон энэ санаа үзлээм бол улам хөгжүүлээд энэ сэдвэрээ бол шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнд Монгол хэлний үндэсний онцлогтой үгийн сан утгын судалгаа сэдвэр эрдэмтэн зэрэг хамгаалж ирсэн. Тэр яг энэ бас нөгөө судалгааны шин чиглэл ерөөсө хэрэгцээ шаардлагаас бий болсон ийм чиглэл учраас тухайн эд үе маш их сонирхолтой тий эрдэмтэн судлаачд зөвмж бичсэн багш нар эрдэмтэд бол маш их хүнлсэн. Полин дэдийн Барсэлний багш Монгол хэлний ийм үндэсний онцлогтой үгийн соёл утгын талыг ингээд барьж судалж байгаа бол их сонирхолтой байна гэдэг. Полин дэдийн одоо багш нар эрдэмтэн судлаачд ариун байх болтгой тий олон төрх болтгой гэсэн ерөөл дэвшүүлжсэн. Тэр үед бол хүндэл юм шиг санагдчаас одоо бид нар хэзээ тийм ариун баян эрдэмтэн судлаачтай болох болтой гэсэн. Одоо харж авах бол одоо тэр ерөөл сайхан билсэн байна оо. Манай гадаад хэлний сургуульч маш олон доктор профессортой болсон. Бие даасан шинжлэх ухааны чиг нэр томьёо судлах авсар гэн шинжилтийн том дэгийг одоо ингээд хөгжүүлээ явж байгаа юм шинжлэх ухааны том хамт олон болсон байна. Тэгэхээр анх тэндээс би болсон их үндэс бол ингээд сайхан хөгжиж байгаа бол би их баяртай байдаг л та. Тэгэлгүй яах вэ? За тэр та бол одоо их олон судлаачдын судалгааны бүтээлийг одоо удирдах хамгаалуулсан тийм ээ. 60-аад бүтээл байна лээ. За тэрнээс гадна одоо магистрийн судалгааны ажил хэд одоо 30-аад байна. Докторийн судалгааны ажил хэд 20 гаруй байна. Энэ хугацаанд та бол одоо маш олон шавнартай, шавнараараа бахархах омогшил дүүрэн он жилүүдийг та үдсэн байж таарад. За тэгээ харж байхад ер нь таны арга замчилсан, заргасан зүг чигээр ингэж одоо сайхан явж байгаа судлаачд олон төрсэн байгаа. Энд бол таны хувь нэмэр маш их орсон. Анзаарч ажиглажээ байхад таны яг мэрэгжлийг өвлөд судлаад одоо энэ сайхан бүтээлтэй, бүтээлийн одоо яг энэ амьдрал практикт нэвтрүүлчихсэн амжилтын сайхан түүхүүдээс та нэг ганц нэг дурдвал. За тэгээ энэ шинжилгээний технологийн их сургуулийн салбар сургууль те бүрэлдэхүүн сургуулийн хувьд бол бид нар бүх талаар те сургалж байгаа харгаахын талаар судалгаа шинжилгээний талаар бол их сургуулийн хэмжээнд те дүүж хөгжих ийм шаардлагатай байдаг. А тийм болох то зэрэг бол гадаад хэлний сургуулийн одоо эрдмийн ажил за тэгээ судалгааны чиглэлтэй сайб бэлтгэх шавнарын судалгааны чиглэл их энэ бүгд бол одоо ингээд цогцоороо хамт олноороо нэгдсэн ийм байдлаар одоо явж ерөөсөн шүтээсийн хэмжээнд явж байгаа болохоор ер нь бас нэлээд өндөр түвшинд хүрчихсэн тий тодорхой чиг хандлагууд гарцсан. Энд л чиглүүлэх зорилгоор тий судлаачдаа шавнараа одоо бид нэр бэлддэг. Манай гадаад хэлний сургуулийн онцлог нь бол нэг шинжлэх ухааны технологийн их сургууль дээр төшөглсөн гадаад хэлний сургууль учраас орчин үеийн техник технологийн хөгжил за түүний орчуулга ялангуяа нэр томьёоны судлал бол тэгээ гадаад хэл заа харгаж байгаа. Энэ бол бидний бүр хамгийн нэгдүгээр зэргийн юм судалгааны талбар. Тийм болохдоо зэрэг энэ чиглэлээр бол бид нар оюутан шавнараа одоо бэлддэг. Нэр томьёо судлалын чиглэлээр одоо би удирдах одоо 3 докторантыг хамгаалуулсан байна. А нэр томьёо судлал ер нь Монгол хэл шинжилгээд би даасан. Энэ Монгол улс тийм ээ би болж байгаа шинээр орж ирж байгаа техник технологийн бүгд бол одоо орчуулгаар дамждаг. Тэгээ тийм болохдоо зэрэг түүний зөв онолт, зөв хэрэглээ, хэлэнд одоо зөв хэвших, утга найруулгынхаа хувьд зөв байх, өөрөөр хэлбэл хэлний хэм хэмжээг баримтна гэдэг бол одоо бас бидний хувь нэмрээ оруулах, тий санаа бодлоо оруулах, тий эрдэмтэн судлаачдыг энэ чиглэлээр ажилуулхад чиглүүлэх ёстой юм ажил байдаг. Онцлог нь. Тийм болохоор сайхан шинжлэх ухааны технологийн их сургуулийн суурин дээр техник технологийн нэр томьёоны чиглэлийг л одоо хөгжүүлэхэд бид гол анхаарлаа тавиад тэгээ шинээрээ бэлддэг. Хүмүүс биднийг энэ ертөнцид оноолт тавилантай нь, оноч хийх ажил үүрэгтэй нь, давтагдашгүй ховь төрөх, адилтгашгүй дуу хоолойтой нь илгээдэг. Тиймдээ ч хүн бүхэнд миний гих зам, өөрийн гих омогшил, хуулбарлаагүй сэтгэл хувилж болшгүй амьдрал бий. Харин улс нийгэм зон олон дэх хүлийн зөвшөөрөгдсөн үйлс бүтээлээрээ хэдийнэ дахалагдсан улс орныхоо үн цэнтэй иргэн эрдэмтэн судлаачаар тодорсон нь чухам хэд билээ. Тенор профессор ярилцлагын нэвтрүүлэг. За бид шинжилгээний технологийн сургуулийн гадаад хэлний сургуулийн зөвлөх профессор хэлвчгийн хааны доктор Гомбийн том тогтох эрхэмтэй ярилцж байна. Он удаан жилийн намтар баян түүхтэй төмөн олондоо одоо бас хүлээн зөвшөөрөгдсөн хэдийнэ ажил үйлсээр танигдж дарахлагдсан эх орныхоо соёлын жинчин болж эрдмийн их талбарт одоо өөрийн тодорхой сайхан хувь нэмрээ хэдийнэ бүтээсэн энэ эрхмүүдийг өрн оролцуулдаг энэ орон зайд бол таныг өнөөдөр өрн оролцуулж сэтгэлийн үгийн сонсох энэ туулж ирсэн намтар баян түүхээс нь одоо товчлон хуваалцах энэ хүндтэй эрхэм үйлсийг шавнартан дуулгах ийм зорилготой өнөөдөр бид ингэж ярилцж байна. За таны бол одоо бүтээл
тунчиг ариун. Энэ хугацаанд одоо та яаж амжуул багш? Нөгөө тэгүр та бол одоо ээж хүн, эцэгтэй хүн. За тэгээд тэр социализмын бүтээн байгуулалтын нүрэх ажлын үед нийгэм солигдох тэр онцлог он жилүүдэд яаж нэг олон судалгаа бүтээл, ирэл хайлт, багшлах, одоо удирдах алба тэргүүтний зэрэг ингэж хашиж ирвэ гэдэг бол таны хувийн зохион байгуулалт тэр ажил цаг нарыг одоо зохицуулах их олон арга туршлаг байж таараа. За тэгээд бүтээлүүдийг бас тавчхан дурдъя гэж бодож байна л да. Нэг сэдвэд бүтээлэхэд та Монгол хэлний үндэсний онцлог үгийн сан утга зүйн судалгаа гэж. За мөн Орос Монгол дэлгэрэнгүй их толь гэдэг юм дөрвөн бот ийм том бүтээлүүд байна тийм ээ. За сур хүч гарын авлага гэхэд бол танд одоо бүр хэдийнэ 60 гар бай байх жишээ нэ. За эрдэм шинжилгээний ихтгэл өгүүлэхэд мөн одоо 60 гараад явчихсан. За энэ дундаа хэлний соёл зөв хэрэглэг тэр техник технологийн салбарын онцлогтой уялдуулсан нарийн судалгааг та хийсэн. Төрөн бас та хэллээ тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо мэрэгжилтэйгээ нөгөө шинжилгээний технологи их сургуультайхан уялдуулсан байна шүү дээ. За тухайлхад тэр хэлний онлын хичээлийг мэдээллийн техник технологи ашиглан заах боломж арга зам мэдээллийн технологийн салбар түгээмэл хэрэглэгдэг гадаад үгийн онл хэрэглээ гэд. За тэгэхээр өнөөдөр л одоо энэ Монгол хэлний зөв бичих зүй, ярианы одоо зөв хэрэглээ, энэ сонгодог монгол хэллээр одоо зөв сайхан ярих энэ өв соёл бас нэг талаараа алдагдж байна. Энэ дээр бас хүмүүсийн санаа бодол их өөр зөрүүтэй болж байна, тийм ээ. Энэ дээр та одоо энэ хэл соёлын чиглэл тэр дундаа гадаад хэл доо үндэснийхээ хэлийг харьцуулж ингэж их олон жил судалж ирсэн хүний хувьд ямар бодол ирэх зүйл тийж байна? Баярлалаа. Энэ их чухал юм аа юурас. Тал талаас нь ярихаар их хэлнийч бай, гадаад хэлнийч бай мэдлэг чадвар бол одоо эрчүүн хүн бүхэн хэрэгтэй. Зөвхөн гадаад хэл сайн мэддэг биш тийм. Зөвхөн гадаад хэл мэдхгүй их хэлээрэн сайн мэддэг бол хоторогдоод байна л да нэг талаар. Одоо ер нь бид нар чинь дэлхийн хүн болсон энэ орчинд бол олон соёлын орчинд тийм ээ альч хэл ярьдаг, өөрийнхөө их хэл ярь сайхан ярьдаг. Тийм болохоор энэ шинжилгээний технологийн сургуульд бид нарын за манай гадаад хэлний сургуулиас за сургуулийн удирдлагтай, сургуулийн бодлого зохицуулалтын газартай хамтраад хийсэн нэг том ажил би нэг бол сайхан том ажил л гэж боддог л доо. Энэ бол юу вэ гэвэл энэ бүх нийтийн хэл ярианы соёлыг дэвшлүүлэхэд чухал хувь нэмэр оруулах тийм их сургуулийн хичээл одоо байх ёстой. Тийм бидний мэдлэгж байгаа мэрэгчлэлтэн бол их хэлээрээ сайхан ярьдаг, соёлтой ярьдаг ийм байх ёстой гэж үзээд энэ 2005 оноос эхлээд манай гадаадны сургууль тэгээд сургуулийн бодлого зохицуулалтын газар тухайн үеийн сургуультай эрхэлсэн проректор Наранцэг ийм бодлого явуулъя хэвлээ. Тэгээд 2007-8 оноос сургуулийнхаа хөтөлбөр Телерийн соёл гэдэг бүх шинжилгээний технологийн бүх оюутнууд ингээд сонгон судалж үзэх боломжтой тийм хоёр кредитийн хичээлийг оруулж үтсэн мөн. За одоо эхлээд хэл ярианы соёл хэрэг сонирхолтой да сайхан ч юм шиг ойлгомжгүй ч юм шиг тийм ээ. Тэгээд энэ хичээлийг ингээд орсон анхны жил бол эхний үеэрд бол 26 оюутан сонгосон. Тэгээд энэ ч одоо бас шинжилгээний технологийн сургуульч их том сургууль шээ. Тэгээд одоо тэгээд ийм хичээл орлоо, сонголоо 26 байлаа. За дараа нь 500, 600 тэгэл 1500 болоод явсан. Ингээд бид нар хэл ярианы соёл гэдэг хичээлийг одоо орсон. Энийний агуулга нь юу вэ гэвэл ерөөсөөл бичгийн хэлний хэм хэмжээнд тохируулаад хүн харилцааны орчинд тэгээд ямар орчинд байна түүндээ тохирсон хэл яриаг л одоо илтгэх ямар хэм хэмжээ байна. За өгүүлэл илтгэл бичвэл ямар байна. Тиймээ за зүгээр ахуй орчинд харилцвал ямар үг хэллэг сонх уу гих мэдсэжлэнгийн онлайн суур юмыг дадлагтай холбоод ийм хичээл оруулсан юм байна. Тэгээд хэлэрэний соёл гээд сурхаж гаргасан. Ингэж байтал тиймээ яха бид нарыг сонссон юм уу эсвэл зүгээр тухайн цаг үеийн хэрэгцээ шаардлагаар гарч ирсэн үү? Боловсрол шинжилгээний яамнаас 2014 онд бол тийм 85 дугаар тушаал гарсан сайдын. Тэгээ нэг хичээлийн зах салбартлах тухай гэдэг. Энэ дээр хоёукэр бүх ихтэй сургуульд Монгол хэл бичиг, найруулга зүй, ярих ур чадвар гэсэн ийм чиглэлийн хичээлийг 3 кредитээр заавал орно гэдэг. За тэгээ энэ бол бид нарт одоо бүр нэг бидний туршиж үзэж байгаа тийм ээ ингээд явуулж байгаа энэ сургалтанд бол их нэмэрт болж тэгээ баталгаажуулж ингээд манай оюутнуудын хичээлийг 3 кредитээр заавал үзэх болсон. За энэ бол их аш холбогдолтой л дээ. Ер нь ягаад гэвэл хүн бол өөрийнхөө хэлээр яг зөвхөн тийм ээ гадаад хэл мэд сайн гэж үзэхгүй зөвхөн их хэлээрээ яриач үзэхгүй яаж энэ хэлний хэм хэмжээнд би тохируулж ярих вэ зөв байх вэ гэдэг чинь л ерөөсөн онлынхын суурийг мэдчихэж л хүн мэдлэгтэй байсны үндсэн дээр л юм хийж чадна. Тэрнээс биш эмгц эгцгүй те мэдлэггүй байх юм бол юуч мэдэхгүй лээ. Тэгэхээр мэдлэг нь олгож байгаа хичээл аахгүй тэгээд дадлагтай их сонирхолтой дуртай хөөгдөдөг бид нар сайхан сайхан ном гаргасан. За тэгээд шинжилгээний технологийн сургуулийн 60 жилийн ойн 60 үндсэн сурхчгийн нэгээр одоо бид нарын сурхчиг батлагдаж
тийм ингээд бид нарын хичээлүүд их амжилттай зааж байгаа. Тэгэхээр хэлний боловсролыг өөрөөсө бүх иргэнд төлөвшүүлэх хэрэгтэй байхгүй юу? Судалгаа бүтээлийн замнал дунд төмөн олон танигдсан хэдийнээ хүлээн зөвшөөрөгдсөн үйлс бүтээлээр дарахлагдсан эрдэмтэн судлаачдыг бүрэн оролцуулдаг Чэнер профессор нэвтрүүлгийн эрхэм зочноор шинжлэх ухааны технологийн сургуулийн гадаад хэлний сургуулийн зөвлөх профессор хэлбэрчгийн ухааны доктор Гомбин Том тогтох оролцож байна. Та өнөөгийн оюутнуудад, залуучуудад дээр нь одоо бас ингэ судлаачдад бие даа суралцах, эрүүл хайлтаа тууштай хийх, одоо мэдлэг эзэмших тал дээр сайхан үнд зөвлөгөө өгөөч. Би яг хэлнийхэн хувьд, хэлний хүний хувьд нэг 2-3 юм хэлээ л дээ. Хамгийн түрүүнд бол хүн шаргуу, хичээнгүй зүтгэлтэй байх хэрэгтэй. За тэгвэл зүтгэж байна гэдэг их төгсгөлгүй тэгэл зүтгэж байх юм бол яа дарна. Энд яаж зүтгэхгүй бол аргыг нь олж зүтгэх хэрэгтэй. Мэдлэгтэй, тэгээ аргатай бийж ижил сайн зүтгэх. Хичээлвэл хэл сурлаа гэж бодход тийм ээ. Би одоо их олон хөвсөж ижилх өстэй бол хананд дээр баах уу хадаад байх хэрэггүй л дээ. А би энийг яаж сурах? Энэ надад ямар юунд хэрэгтэй юм тийм ээ? Ямар зорилготой юм? Шийдэлвэл одоо шинжлэх технологийн их сургууль сурч байгаа, инженери анги сурч байгаа оюутнд англи хэл сайн сурах гэдэг юм, орос хэл сайн сурах гэж бодож байгаа юм. Тухайн мэрэгжил салбартаагаа холбоотой юм уншид судал да тэрэн дээрээ тэр дүрм юм тийм ээ үг хэллэгэн цаашд сур тэрнээс биш аргагүйгээр мэдлэггүйгээр бол гэчээгээд бас нэмэргүүлдэг гэчээл хэрэгтэй нэгдүгээр хоёрдугаар нь энэ дээр бол мэдлэг хэрэгтэй арга хэрэгтэй тэгэхээр би бол арга мэдлэг хичээл зүтгэлийн нэгдэл бол хүний амжилтанд хүрэхтэй зорьсон зорилттой хүрэх зүйлээ тэгэхээр юунд ч гэсэн ганцхан хэл сурахтай ч бүх юм сурахад бүх юмд хүрэхэд тийм ээ компани байгуудад ажиллахад ч гэсэн ийм нэг юм хэлмээр байна. За тэгэхээр таны бүтээлүүд түрүүнд дурдсан дээр ахаад нэмэт хэлэхэд таавал орчуулгын олон бүтээлтэй. Дээрээс нь бас ингээд хянан тохиолдуулсан ном тохимолтой. Та ер нь бие дааж ном бас гаргасан уу? Та хамтраа ягаад гэвэл нөгөө би чинь тэнхэн модерн тийм ээ салбарт хариуцсан. За шинэ мэрэгжил бий болгоно гэдэл их дандаа юм зохион байгуулалтын тийм ээ ажилтай байдаг болсон болохоор ер нь багш хүний ажил бол хамт олонны бүтээл л дээ. Ядангуяа удирдах ажилтны ажил бол ерөөсөө хамт олон но зөв удирдах зохион байгуулж байгаа ч ажлын ард гарна гэснээс биш ганцаараа өвчнөнд төчнөө зүтгээд үл них айхтар том амжилтанд хүрэхгүй. Би энэ багшлах за ингээд энэ удирдах ажил хийж гүйцэтгсэн хугацаанд бол нэг 3 сурах хүчгийн ард бол багш нартайгаа хамт гарсан гэдэг энэ нь бол бас их бахархалтай сайхан гэж боддог л доо. Орос хэлний сурах хүчиг ихтэй сургуулийн оюутнууд манай шинжлэх ухааны оюутнуудад зориулсан наук технологи гэдэг сайхан сурах хүч гарсан. Манай орос хэлний тэнхмийн багш нарын бүтээд энийг өдөртөж зохион байгуулахад одоо бас нэлээ хүчээн зориулсан. Энэ ингээд сурах хүчгэн гарсан оюутан гар дээр юмтай болно гэдэг бол маш том ажил. За дараа нь манай гадаад хэлний сургуульч нь орчуулагч ангилддаг. За энэ орчуулагч нь бол ангала Япон, Солонгос, Хятад. За тий орос хэлээр ингээд юм дагнаад мэрэгчлэлтэн бэлдэг гэдэг л дээ. Эднэртэй зориулсан ерөнхий хэлний онлын суурь хэлцэнтлийн удирдах номыг сурах очгийг бол би бас яг өөрөө энийг бол би дааж хийгээд тий хичээлэн бүр боловсруулад ингээд одоо манай шинэ залуу багш нар ингээд заагаа явж байгаа намтай сурах очгтээ сургуулийн үндсэн сурах очг болсон. За гуравдах нь төрөний ярьсан хэдэрэний соёл гэдэг нь тий сайхан бүтээл багш нарын бүтээд байгаа гараа сурах очиг үндсэн сурах болсон. 30-аад жилийн хөдөлмөрлөлтөө яг гарсан 3 том бүтээл бол тийм миний оролцож хийсэн бүтээл бол энэ бүхэн оюутнуудад зориулсан үндсэн сурах очигуд юм аа гэж би бас боддог. Зүгээр яг нь ажлынхаа хажуугаар ч юм уу тийм заагаан ашиглаад хийж гаргасан бүтээл бол би энэ Орос Монголын шинжлэх ухааны академийн хамтарсан том төсөл байсан. Орос Монгол хэлний 4 ботойд бичиг гаргасан. Тэрний нэг хэсэг үсгийн зохиогч орнод орсон. Энийг юм бол одоо яг Орос хэлний багш болсон ний хувь орос хэл заадаг монгол хүний хувь тэгээ бас жоохон орчуудаг оролцдог ийм хүний хувьд миний бүр оролцсон хамгийн чухал хамгийн гол бүтээд ээ гэж боддог энэ хамгийн сүүлийн бот нь 16-17 онд гарлаа да сүүлийн бот дээр нэг 3 төлөвлөгөө үсгийг бол зохиолцсон тийм л байгаа тэгээ хамгийн удаад яг манай сургуулиас зохион байгуулсан төрөл бүрийн төсөл тийм ээ орчуулгад бол оролцдог. Таны ер нь мөрдөж ирсэн амьдралын зарчим юу вэ? Энэ их олон ажил үйлсийг зэрэг амжуулах, бүгдийн ингээс сайхан зэрэг ингэж амжилттай авч явах. Энд бол өөрийн нэг одоо мөрдлөг юм зайлшгүй хэрэгтэй болноод. Төлөвлөх, толгойгоо байнгаж туулах. Хамгийн түрүүнд юу вэ? Тийм ээ. Ерөөсөө л төлөвлөлт. Энийг амжуулна. За тэгээд эрт босно. Тийм ээ. Эрт босох бол ерөөсөө л ажил их амжилтдаг. Тэгээд бүгдийн төлөвлөл, тэгэл тэрнийг орын дуусч үгүй юу, тийм ээ. Өнөөдөр юу төлөвлөлөө? Ер нь төлөвлөж л явах хэрэгтэй те хүн. Төлөвлөлт эмгэцэх зүд хүний өгд юм ажлын зохион байгуулах, хурагчлах, юмны арт гарахтаа л хэрэгтэй. Би ер нь юмны арт гарахыг дуртай л те. Дунд нь хаях ерөөсөө дурггүй ямар ч ажил байсан. Энэ ч гол юм шүү. Тийм ээ. Тэгээд дараад нэг сайхан таашаал хэлээ сууж яах гэдэг. Та
таашаал гэснээс ер нь энэ одоо ажил мэргэжлээсээ гадны амьдралаас авдаг таашаал гэж цаглашгүй ариун тийм ээ. Хүн одоо голын хөвөнд сайхан орой нарч жаргах үед найз нөхдөгөө мөрөө түшээд одоо тэр усны мандал харжээ, сайхан гэр бүлэрээ суух, аяллийн одоо тэр амт шимтгийг мэдрэх, шинэ ертөнц өөртөө нээх, эсвэл одоо яад гэх нэг бороотой өдр цусландаа амт нөхдөрөө цуглуулдаг ч юм уу тийм ээ. Эсвэл одоо ач хүчээ тойруулаад ингээд янз бүрийн юмнаас хүмүүс таашаал авж байна. Хобби цуглуулга гэдэг та юунаас илүү их тийм амьдрал ирч хүч авдаг. Би бүх юмнаас авдаг. Ерөөсөө надад тухайн үед л юу сайхан санагдсан тэр болгоноос авдаг. Ер нь имих гоё ач зээ нэ. Чи лаван бороотой цастай өдрөөс чиг лаван тэгээд ер нь надад муухай юм байдгүй л дээ. Норво тэр тийм юм ер нь цасан шуурхч л сайхан шүү дээ. Тийм л байгаа юм байгаагаараа сайхан гэж тийм ээ. Бид нар л одоо тэгээд бурууг нь байгальд дэлхийд өгөөд идгэсэн шүү дээ. Бага имих хүлээж авах гэдэг өөр бас их мэдрэмж шүү. Бид нэвтрүүлгийн энэ дугаараараа шинжилгээний технологи их сургуулийн гадаад хэлний сургуулийн зөвлөх профессор, хэл бичгийн ухааны доктор Гомбын том тогтогтой ярилцлаа.